төвтэй тамирчин 3-р ангийн сурагч А Нарансуу. Би Сагсан бомгийн спортод төвтэй анхныхаа номоор хайртай тамирчнаа танилцуулж байгаадаа баяртай байна. Тэр хэн бол? Миний дуртай тамирчин бол LeBron James. Тэр одоо Lakers багийн тоглогч. LeBron хүүхэд байхасаа Сагсан бөмбөг сонирхдаг байжээ. Тэр домогт тамирчин Michael Jordan шүтдэг байв. Залуу тамирчин James 19 настайдаа л мэрэгчлийн Сагсан бөмбөгийн талбайд тоглож эхэлсэн. Тэгээд шууд л од болон ялалцсан. Нэг тоглолтондоо 27 оноо багтаа авчирдаг LeBron NBA-ийн 4 аврагтай түүний амжилтаас харцгаая. LeBron James одоо 36 настай хэдий ч мэргэжлийн сагсан бөмбөгийн талбайдаа тоглосоор л байгаа. Мянган шүтэн бишрэгчтэй баярлуулсаар л байна. Би сагсан бөмбөг тайртай.